цацгааны үзэгчдээ та бүхэндээ амралтын өдрийн мэндийг хүргэе. Ингээд их үдийн хөтөлбөр өнөөдрийнхөө дугаарыг та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд нэвтрүүлгийнхаа хоомьт дугаар болгон дээрээ та бүхэнтэйгээ бас хэрэгтэй очтуудыг өөрж оролцуулаад та бүхнийхээ хэрэгтэй мэдээллийг хүргэдэг байгаа. Энэ удаагийн эхний зочноор завгүй салоны захирал Баярааг та бүхэнтэйгээ уулзуулж байна. Баярааг өөрж эргүүлсний утга учир нь бол бүсгүйчүүдтэй үс сайхан бол зүс сайхан, зөвхөн бүсгүйчүүд гэлтгүй бас залуучууд эрэгтэйчүүдтэй зориулж үсний талаар зөвлөгөө өгнө хэмээн өөрж ирүүлсэн байгаа шүү үзэгчтэй. За сайн байна уу та? Аа сайн байна уу. За юуны төрөнд бас нэвтрүүлгийн өөрлөхийг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Танаа төлөөс бас тамаа хамт олон баярлалаа. За. За таныг юуны төрөнд бас нэвтрүүлэгтээ өөрж ирүүлдгийн учир нь одоо нар салхины үлрэл хэлж байна. Тэгээд энтэй холбоотой бас борооны үйлрэлтэй холбоотой үсийг ер нь эмгтээчүүд гэлтгүү ирчүүд яаж арчлах ёстой вэ? Зөв зохистой арчлах ёстой вэ? Энэ талаар та бас хэрэгтэй мэдээллийг өгөөч. Аа ерөнхийдөө бол нар салхи үйлрэл та бол хамаарлаггүй. Ер нь байнга арчилж явах ёстой. Аа ерөнхийдөө манай монголчууд бол сүлийн үед их бас их үсэндээ анхаарал хандуулаад бас их удаж байгаа. Тэгээд хүний сүлийн үед энэ хүний өвсний уналт ихсэж байгаа. Энэ талаар би өнөөдөр харин товчхон бүтээтгэн танилцуулж байгаа. За тэгэлгүй яах вэ? Өнөөдөр бас үзэгчдэд өвсний уналтын эсрэг эмчилгээний бүтээтгүүнүүдийг танилцуулахар бас авчирсан байгаамаа. За ингээд бүтээтгүүнүүдэд танилцуулъя ойлаа. Одоо энэ маань юм цагаанга сарамсны найрлагатай юм шампунь, амжилуулагч, бальзамга юм гурван юмас бүрддэг. Энэ цагаанга маань өөрөө үсний хүүдийг 100% эмчилдэг байхгүй. Энэ ягд сүүлийн үед хүний үс их унаад байна гэвэл одоо юм манад ч тэр хаан ч юм уу тэр одоо ерөнхийдөө энэ ус ор их хөгжөөд шампуны найрлаганд их зөөлрүүлэгч болсон бай синтетик их орсноос одоо үсний хүүдийг бий болцоога буцаагаад эргээгээд гимтэх одоо бөглөх таглах тиймэрхүү хандлага илүү их төрж орж ирээ. Тэр нь ингээд үсний хүүдийн одоо гимтснээс олж нэг хүүдийнээс 3-4 шиггүй сургадаг гэсэн бол нэг болоо сүулдэ бүр ингээ халзрах магадлал үүсэж байгаа. А тэрийг энэ цагаанга гэдэг маань 100% эмчилдэг юм аа. За тэгэлгүй яах вэ? Бид нар бас ингэдэж штэ. Үс ингээд яг халзарсан тохиолдолд ямар ч гэсэн дахиж сэргээд ургах нөхцөл байхгүй гэсэн ойлголттой байдаг. Энэ талаар та бас танилцуулаач. Энэ яаж нөхөн сэргээж ургах ёстой? Ямар арчилгаа хийх ёстой? Ерөнхийдөө бол яг одоо нэгэнт халтсарчаар манайхан бол урахгүй гэсэн тийм ойлголт төрсэн байдаг. А яг ясам дээр бол ургана. Энэ яагаад вэ гэвэл хүний ус хумус бол байн ургаж явах хэрэгтэй, дайвар хэрэгтэй байхгүй юу? Хүн ингээл амьд хоол ундаа идэл ингээл амьдржил байгаа тохиолдолд ургаж явах хэрэгтэй. А энэ яагаад ингээд унаад ингээд халтсараад байна уу гэвэл энэ ерөөсөө амьдралын буруу хөвшил, буруу хооллох, буруу ус хэзгээ арчлах те маш их бол юм шалтгаалж байгаа стресс одоо хим гэл будаг хөөс одоо энийг маш их хэмжээгээр хэрглэж जैन тэрийг угаах унтах ч юм уу те эвэг сөрөг юм нь их давмгаалаад тэг нүсний хүүдий гэдэг юм аа гэмтээд байгаа байхгүй хүүдийн нэгэнд гэмтсэн бол тэрийг одоо халтсарч байгаа тэрнээс шүү одоо хүүдийн гэмтээгүй бол ус ургаж л байх хэрэгтэй байхгүй тэр юм аль ерөөсөө цагаан гам хүүд үсний хүүдий яг юунаас олж илүүтэйгээр гэмтдээ усны хүүдий бол гадны бохирдлоос олно. Яруусо 100% гадны бохирдол их ойрхон тавтамжтай будж гэн хүмүүс яруусо тий цагаан ус урж гэж ойрхон тавтамжтай будж гэн их ирчүүд бол их гэл хөөс лак хэрглээд тэрийг угаахгүй унтж гэн. Одоо хуучин одоо 80 он 70 онд бол тийм хэрглэдэггүй байсан. Тэгээ яруусо тийм халцрал гэдэг юм бол баг ховор байсан. Одоо бол аюух 20 25 6 30 хүрэл аюух халцрал ихсэж гэн. Оройгоос шингэрдэг ч юм уу тий. Энэ бол яруусо тэр усны буруу хэрглээ. Тэрнээс шалтгаалж байгаа да. За үзэгчтэй их үдийн хөтөлбөр та бүхэндээ хүрч байгаа шүү. Та бүхэн бас завгүй салоноос завгүй салоны зөвлөгч захирлаас бас асуухыг хүсэж байгаа асуулт ахын бол манай эфир утас 7158 таны өмнө нээлттэй байгаа шүү. Мөн завгүй салоноос ихний холбогдсон хоёр адтандаа мөн салоноор үсний эмчилгээнд орох эрхийн бичгээр шагнах ийм бас урамшуулалтаа ирсэн байгаа шүү үзэгчтэй. За энэ бүтээгдэхүүн 3 бүтээгдэхүүнтэй та ирсэн байна. Энэ голын бүтээгдэхүүний талаар бас танилцуулъя. Энэ ангижруулагч байгаа юм. Энэ ерөнхийдөө юм ус ургуулдаг усны одоо энэ өөрөө ямарч тийм нэг синтетик парапон гэх тийм ямарч химийн бодисгүй учраас ус ургуулдаг бүтээгдэхүүн ер нь жоохон тийм усны үзэрэг жоо хатуулах гад өдөө. А тийм учраас яг энэ өөртөө зориулсан юм сарамс цагаангааны хамттай тийм багцрын усыг зөөлрүүлдэг тийм юу орсон тийм ангижруулагч нэг юм. Энэ наадлын бүтээгдэхүүн нь энэ бол бальзам, энэ яг гол хэрэгтэй юм чинь байгаа юм. Яг өөрийнх нь шампунаар угаагаад одоо энэ
100% цагаан хатаа шампунь шүү дээ. Энийгээр угаахаар аяанда усны хүүтэй гэдэг маань ингэж юу яаж өгнө? Сэргэж өгнө. Одоо усны хүүтийг 100% угааж өгдөг байхгүй юу? Тэгээ яг энэ бальзама төрөхөж өгнө. Тэрхэд тэгээд аяанда яг эмчилгээнд орж байгаа юм шиг мэддэг юм даа. Тэгээд нэлээ яг халуун чанар юм. Тэгээд дөрөхээр ингэж амар халууд өгөөд ингэж бараг л усыг маань хуулаад авчих уу гэдэг. Яг ясан дээр тэр цагаан га маань өөрөө усны хүүдээр нь нэвчиж ороод тэрийг ингэж эмчилж өгдөг байхгүй юу? Бүтэл энэ хүү бүтээгдэхүүнүүдийг ер нь хаагур худалдаалж байгаа вэ? Энэ талаар бас үзэгчтэй танилцсан. Энэ манай дээр байгаа их төлхүүрийн урталт бидлсэн өвшөний зүүн талд завгүй салангууд байгаа. Худалдаалж. За үзэгчтэй бас удахгүй удаагаар завгүй салааны хаяг байршил гарах байхаа гэж бодож байна. Та бүхэн мөн эфэрийн утас руу 7158 утас руу холбогдсон бас адстан болоорэ гэж хэлмээр байна. Гэрийн нөхцөлд охид бүсгүйчүүд ер нь үсээ яаж арчлах хэвээр байдаг юм бэ? Эмэгтэйчүүдэд. Ерөнхийдөө бол үсийг усны хамгийн гол чухал юм чи угаалт. Угаалтыг л аягүй зөв хийх хэрэгтэй. Угаалтаа зөв сайн хийгээгүй жиж манайхан нэвтрхи их одоо тийм одоо энд сайн гэсэн тэр сайн гэсэн тийм элдвэн тийм хуйхан дач юм дүрхдэг. Хамгийн гол юм чи угаалт тэр өсө цэвэрлэгээ маш чухал. Цэвэрлэгээгээ сайн хийх дарааг юм бол эхнийхээ үзэгчтэй харуул та тэр харуулжлаа. За манай үзэгчийн утас тасраад давхар дуудлага гарч ирээ, тасраад ах шиг байна. За зөв угаалт гэж яриад байдаг энэ яг юу юм бэ? Бид нар одоо ингээл гэрээ нөхцөлд чи зөв ч угаагаад байгаа нь мэддэггүй, буруу ч угаагаад байгаа нь мэддэггүй ямар ч юм өөрсөндөө болгоол угаагаал арчлаал гардыг. Тэгэд тэр болгон бас бүсгүйчүүд салоноор үйлчлүүлээд ах цаг зав нь болохгүй. Яг ийм бүсгүйчүүдэд гэрийн нөхцөлд яг нэг ингээд арчилчих юм бол та бүхэн яг нэг арай нэг салонд очисон гэлтгүүгээр өөрсөндөө болгоод нэг зөв арчилгаа юм шүү гэдэг талаас нь бас энгийн тийм. За би угаалтын талаар зур энгийн жишээ хэлээ. А ерөнхийдөө манайхан нийтлэг алдаа нь бол усаа угааж яна гэдэг шампуны хит ихээр толгой дээр нялаад ерөөсө хөөсрүүлэхгүйгээр маш хурдан усаар зайлдаг. Энэ бол маш буруу. Жон хөөсрүүлээд нэг жон хөөстэй нэг 2-оос 3 секунд ч юм уу за нэг 5 секунд байлгаад нэг жоохон ингэж тэ усаар залах юм ус чинь 100% угаагдана. 100% угаахгүй нэг 50-аас 60% угаагаад байдаг. Тэгэд усэндээ ингэж жоохон зарим нэг тий нүрийг чинь дутуу цэвэрлэхээр нэг нүрэн дээр юм гардагтай адилхан ус хүртэл эсэргүүцэл үзүүлээд ундаг. Жишээлбэл тэр хүүдий чинь өөрө гэмтчихэж байгаа учраас аажим аажмаар тэр аажим аажмаар битүүрнэлтэй шууд тэр зэрэг хугацаанд бол битүүрхгүй. Яруусо угаалтаал зөв хийх хэрэгтэй. Аягуусан хөөсрүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгж их шампунаа их нялхтай гол юм биш. Аягуусан хөөсрүүлж угаачаад усаараа маш сайн зайлаад тэгэл усны ангижруулагч уу бальзам, тос одоо юугаар зайлмаар нь тэрийгэ усныхаа ууганд биш үзүүрээсэн ч юм уу те дундаас нь хэрэглэх хэрэгтэй. Би зөөлрүүлэх нь чухал гэсэн ойлголттой байдаг манай. Дилинк нь бол энэ усээр зөөлрүүлэх нь чухал гэдэг. Хамгийн гол юм чи угаах нь шууд л гэдэг аягуусан ойлгох хэрэгтэй. Цэвэрлэгээ маш чухал. Ус угаахын өмнө юу хуурай усан дээр зарим би тохиолдолд ингэ сонсчихсан байна. Хуурай усан дээр шампунаа түрхээд тэгээ араас нь норгоод усэндээ ингэж илж угаадаг гэдэг. Зарим нь болохоор бас усээ сайтар наргаж ийж шампунаа түрхэж угаах хэрэгтэй гэдэг. Энэ хоёрын ялгаа нэг юм. Нэг ялгаатай юм бол байхгүй. Тэр яг нь зарим тохиолдолд хуурай угаалга гэж нэг юм байдэ. Хуурай дээр нь шампунаа түрхчээд жоохон ус шуршиж чаад ингээд массажлах тий. Яг нь энэ бас байж болно. Энэ бол цаг зав жоохон цаг зав байгаа тохиолдолд ингэж байгаа бол бүр илүү сайн. Нөгөө хөөс гэдэг юм чинь яг усны хүүдээ усныхаа мөр бохирдлыг 100% ингээд салгаж аваад урсж байгаа байхгүй юу? А тэгээд салгаж 100% салгаж авч урсахгүйгээр тэр чигээр нь ачаад нөгөө шампунаа ч өлөгтэй задлахгүй усээд сайн хөөсрүүлэхгүй ингэж байж байгаа усаар залчихар тийм ус чинь самгаахдаггүй. Ер нь яг хувц угааж байгаатай л адилхан шүү дээ. Яг нэг ус хувц хоёр өөр нэртэй болчих. Тэгэд усны хувьд яг хэдэн удаа шампунд аж угаах хэрэгтэй гэдэг юм бэ? Бид нар одоо зарим тохиолдолд нэг ч юм уу ингээл амар их шампунд өргөж байгаа л ингээл угаал гардаг шүү. Тэгэхээр зарим тохиолдолд бас нэг 2-оос 3 удаа шампунд аж угаавал зөв угаалт өнөдрэй гэл бас байдаг юм билээ. Энэ талаар бас зөв цохистой угаалт нь яг юу юм бэ? Тийм, ерөнхийдөө бол яг шампуна хит их дүрхэж 2-оос 3 угаахтаа гол нь биш. Шампуна сайн хөөсрүүлж, айгуу сайн ингэж нөгөө хөөсөө ингэж сайн усан дээр шингээгээд зайлхал чухал. Тэрнээс 3 угаах, 4 угаах, 5 угаахтаа гол нь биш. Нэгээс 2 удаа айгуу сайн чанартай л угаах хэрэгтэй. Бүр айгуу их ингэж хэмжээгээр тэг угаагаад байл эсрэгээрээ бүр хуурайших ч юм уу, тийм мэдээж холцруулах гэж адилхан л арьсаар бүрхэгдсэн л юм шүү дээ. Дээр нь өсөл ургацсан байгаа болохоос ш. Тэгэхээр бас зөв үсгийг 7 өнөрт хэдэн удаа угаах хэвээр байдгийг яг
зөв угаалтын ер нь үзэгчтэй бас хэлэхэд яг үсийг гэрийн нөхцөлдтэй ахын нөхцөлд яг зөв арчлах талаас нь үзэгчтэй төлхөө хүргэе гэж бодсон. Яагаад гэх юм бол яг энэ салгаан дээрээс явагдаагүй учраас та бүхэндээ бас гэртээ амралтын өдөр аяг тухтай сайхан мэдээ мэдээллийг мэдээ сууж байгаа үзэгчтэй бас энийг төлхөө хүргэхийг хүсэж байгаа шүү. Энэ 7 хоногт яг хэд байгаа бол зөв угаалт болтой. А энэ яг нөгөө хүн бүр янз бүр ярдэ. Би бол өдөр болгоо байх хэвээр л зөвлөн. Өдөр болгоо л байх хэвээр. Тэр тэ тэргүүн гадны бохирдол одоо өчнөө юм бохирдж байгаа тий. Би бол өдөр болгоо л байх хэвээр зөвлөж байна. Зөв бүтээгт хүнээр өдөр болгон ухаан. Өдөр болгоо ухахаар бас нөгөө хуурай өстэй хуурайс зөвстэй угаас цаанаасаа л нэг хуурай өстэй хүмүүс хэсгийчүүд байдаг штэ. Энэ хүмүүстэй зөвлөхэд өдөр болгоо бол юуг нэмэлтээр хэрэглэх хэвээр яах хэвээр. 7 хоногт өдөр болгон ер нь бол өдөр болгон байна хста. А тэгтээ яг 7 хоногт нэгээс 2 удаа ч юм уу. За 2 удаа амжихгүй махад доор хаяж нэг удаа заавал тэжээл төрөх хста. Бид нар нүүрэндээ аягүй сайн тэжээл төрөх жилдээ янз юм хамгаалдаг гэрнээ усээ ерөөсө төгдөггүй. А тэгж хуурай шат байгаа тохиолдолд бол усны эссенс одоо тийм усны уурга гэж нэг юм байдаг байхгүй. Тэрийг бол баян хэрглэж явах хста. Одоо ер нь яг усны хамгаалалтын их гойгоны зөндөө гарч ирж байгаа л да. Тэгээ өөрөө хүмүүс бас сонгоод хэрглэж явах хэрэгтэй. Үсээ гой урт гой унахгүй гой байлгай л гэвэл арчилна. Өөр ямар ч арга байхгүй. Уусаал арчлах л ёстой. Таслаг арьстай, таслаг өстэй хүмүүсийн хувьд үсийг ер нь яаж арчлах ёстой гэдэг юм. Яг таслаг өстэй хүмүүс зайшгүй яг өдөр болго угаахаас өөр аргагүй болдог. Яг тэг юм бол ямар нэгэн хэв авахгүй. Яг тэгэл таслаг өстэй хүн өглөө нь угаагаал гарлаа гэхэд орой нь алмаагаал унах жишээ тийм юм байдаг. Энэ талаар бас зүгээр. Бас л адилхан цэвэрлэгээгээ сайн хань. Цэвэрлэгээ дутан улмаас тэрж айгүй хурдан тослогчож, айгүй хурдан ерөнхийдөө их гэмтэлтэй үсийг хурдан тослогдсон шүү дээ. Гэмтэл багтаа эрүүл одоо тийм ус бол хэрдгэнч баг, тослогдхонч баг байдаг шүү дээ. Ерөөсө энийг ингээ яг задлаад ярих бол маш их урт удаа юм яриллаа. Зай л үзэгчтэйгээ алддаг тий. За манай үзэгчийн утсан тасраад байна. Гэтэ хоёр магадгүй нөгөө үзэгчтэй анхаарахгүй бас холбогдож байгаа үзэгчтэйгээ ярианда стараад ингэж магадгүй үзэгчтэй бас та бүхэн уггүй эргээд холбогдоод завгүй салааны үс арчилгаанд орох эрх юм бичгийг аваарай гэж хэлмээр байна. За үсийг одоо өдөр болгоо ороож эндүүддэг хүмүүс идэг штэ. Энэ бүсгүйчүүдэд зориулж та бас зөвлөгөө өргөж. Яг ороож эндүүдэж бол сэнсдэж болно. А тэгтээ болж өгвөл натурал аргаар би янзлаасаа гэж боддتيй. А тэгтээ зайлшгүй шаардлага гарч байгаа тохиолдолд бол усний эссенс гэж нэг юм байдэ. Хамгаалагчтэй. Гэтэ яг тухайн уснаас шалтгаална л да. Хүний үс чинь өөрөө дотроо сайн муу гэсэн тийм ангилалтай байгаа. Бүр нарийн ширхтээ тийм эмзэг бас үстэй хүмүүс ч байгаа. А тийм хүмүүс бол заавал тийм хамгаалалтын юм төрчихөж тийм эндүү мэндүү халуун бүр 200 градусын эндүү усанд хүргэж. За үзэгчтэй яваа. За. За. Тасраадах шиг. За, манай эфир утас бол зүгээр үзэгчтэй утас орж ирээд тасраадах юм найруулагч бас анхаарат хараа гэж байна. А өдөр болгоо ороодөг бүсгүйчүүд бас ингээд дороосоо ингээд түлэгдээд гимтээд байна гэж ярьдаг. Энэ талар бас яг энгийн аргаар оролтыг яаж хийвэл ямар оролт хийвэл зүгээр эдээ. Энгийн аргаар орох маш олон арга байгаа. Тэр бол одоо бигүүд илгээн зэм маш их юм байгаа. Тэрийг дээр орлуулад янз бүрийн ямарч YouTube дээр их заасан байх тийм тухайн хүний өөрийнх нь сонголт. Орох маш бол арга. Тэрийг дээр өөрөө зохицуулаад. Одооний охид өгнөч бас их авьяастай болсон шүү дээ. Өөртөө яавал гоё харагдах уу гэдэг тийм. Тэл байх аа. Тэгэд завгүй салааны хувьд яг одоо салаанлогоо эргээд яриага оролцол байлаа. Цагийн хуваарийн талаар бас үзэгчтэй танилцуулбал хаяг байршлыг дагуур гарч байгаа үзэгчд мань анхаарч байгаа гэж бодож байна. Манайх 1-5 өдөр өглөө 9-оос орой 9 хүртэл ажилладаг. Хагасаа өдөр бүтэн амраад, тэгээ бүтэнсаа өдөр 10-аас орой 8 хүртэл ажилладаг. Танайхыг зорж очихж байгаа хүмүүс ер нь урдчлаад цаг авах хэвээр юу шууд очиод үйлчлүүлэх хэвээр юу? Яг бүр нарийн одоо ажил төрөл ихтэй одоо тийм цаг зав ийм одоо ингээд яг цагийн дагуу яддаг хүмүүс бол цаг аваад ирчүүл амар үтэй. А яг зүгээр нэг одоо нэг жоохон цаг завтай хүмүүс бол хурж ирээд баг зэрэг очролн заримдаа шууд орно. Янз янз л та тухайнхаа байдлаа шалтгаална тийм. Үс халцралтын хувьд одоо яг хідээс хідэн насны хүмүүс илүүтэйгэр их тохиолдож байна яг энэ үс уналт үс халцралт тана дээрээс ингээд судалгаа хийснээс үцгэд ер нь хэдэн нас орчим хүмүүс ус уналт ерөөсөө сүүлийн үед бол яг үнэхээр бол нийгмийн тахал өвчин болоод байгаа маш их залуужж байгаа
Тэгээд энэ ёстой буруу нөгөө харчилгаа хэрэглээ. Маш их буруу юм. Ойрхон хэрэглэхтэй. Үсний хүүдийг их амархан одоо үсний хүүдийг гимтээдсэн. Ерөөс их залуужаад байгаа шүү үсний уналт бол. Тэр бол одоо энэ ерөөсө хүмүүсийн гэхдээ энэ одоо бас их сүүлийн үед хүмүүс манай энэ хоол унтнаас бас их болж байгаа шүү байна. Аюух нөгөө эрдэс дутагдж байна, уурга дутагдж байна тий. Энэ яг эдсэн хоол унтнаас болоод бас ус уналтанд нөлөөлдөг гэж ярьдаг. Энэ талаар таваас ямар хоол хүнсийг хэрэглүүл ус уналт дотроос эрүүлжээд зогсхийн тий. Ямар хоол хүнсийг хэрэглүүл бас ус уналт илүүтэйгээр унахын гадны нөлөөлгүйгээр энэ талаар бас энийг би сүүлийн үед бас их судлаад хичээлд нь явж байгаа. Яг нь нөгөө уурга их дутагдахаар ус их унд юм байна. Тий одоо манайх бид нар ч их яг хуучин их гой уурглаг тэжээлэг их гой хоол иддэг гэсэн мэн. Одоо бараг л тийм хоол ер нь бараг идэхгүй байна да. Өдөрт авах хөстө 1000 мг кальцай урт авч чадахгүй штэ. Яг л өдөрт 2 аяг одоо юм хөдөөний тарга уухгүй байна. Жишээлбэл те 2 аяг тарга уухад яг 500 г кальц нөхдөг ч юм уу те. Яг л кальцаа нөхөж чадахгүй. Ер нь яг бүх юмний суур кальц л да. Тэгээд дараа нь уурга орно. Тэгээд энэ мэтчлэн одоо энэ минийг өдөр тутамд авч чадахгүй бол маш их сүнж байгаа стресс байна, буруу хооллолт, буруу амьдралын хөвшил, усны хүүдэгээ гимтээх ч юм уу те, маш их хол юм шалтгаалж байгаа усны уналт бол. Энийг одоо яг аль нэг гэж тогтооход бол хэцүү, тэгтээ тэрэнд бол ажиглалт явуулна. Ажиглалт явуулаад яг өөрөөс нь сайн судалгаа авна. Одоо бүх юмс асууж байгаа судалгаа те. Тэгээд гэхдээ л ер нь дотроос аль болохоор өөрсдөө мэдгүй байгаа ч гэсэн те, дотроос бас ус уналтанда бас нэмэр болох үйц, зогсоох үйц хүнс хоолыг хэрэглээд өгөх юм бол бас дагж гэсэн уурлах хоол сайн идж байгаа л гэж зөвлөмөрөө тий. Аа бас ус будалтын талаар бас асуумаар байна л да. Үсийг ер нь яг хідэн хоногт будах ёстой юм, хэд ханад маньгүр хэлэх ёстой юм талаар бас та. Үсийг ер нь ал уйлралд нэг л удаа будах ёстой. Уйлрал гэдэг нь 3 сард нэг л удаа бүтэн будах ёстой. А тий яг сүүлийн үед бол хүмүүсийн ус их цагаарж байна. Цагаан ус их давмгаалж байна. Тэрнээсээ болоод хүмүүс их 2-7 оноод их будуулж байна. А яг тэр усны хүүдийн гимтэх гол шалтгаан маань ерөөсө будалт. Ерөөсө ямар төрлийн ямар будаг, ямар найрлагатай гэж мэддгүү хүмүүс зүгээр гадны хайрцгийг хараад ч юм уу. Одоо энэ юунаас ингээд үйлдвэрсэн газар ч юм уу те. Яг энэ бүтээгдэхүүнд юу байдг вэ? Хизээч манайхан ер нь бол ямарваа нэг юмны найрлагыг харж авдаггүй, мөн үзэмжийг харж авдаг. Тэрнээс энэ будагнаас бас болж их усгүй хэд ихсэн ч цагаансаа их гарсан гэж. За завгүй салааны үед бас ямар бүтээгдэхүүнүүдийг төлхөө хэрэглэдэг бай. Манай одоо тий яг энэ усныхаа эмчилгээний талаар л их төлхөө хэрэглэдэг те. Яг энэ маань л одоо манай гол зөнхөвсөн. Минут одоо шилхэл энэ залуу 20-д нь л настай залуу. Одоо энэ амьдралын буруу явшил ч юм уу энэ компьютер дээр их удаан суудаг те. Одоо юус ингэдэг бүр ус нь унтсан. Тэгээ сүүл рүүгээ ичээд манай шаранга малгай өмсдөг болсон бүр. Малгаанаасаа салдгуу. Тэгээ малгай өмсөхөд бүр их ус унана л та. Аа яг энэ халтсарсан 20 идтэй залуу насны үед нэлээд залуухан байна тий. Энэ хүн танаа дээр үйлчлүүлээд үр дүн гарсан зургийг нэ. Бага энэ 2-7 хоног манай эмчилгээнд явсан. 7 хоногт 2-3 удаас энэ аюу ойрхон явуулсан л та. Уг нь яг гоо. Тэгээд 2-7 хоногийн дараа ус нь ингэж ургаж ирсэн. Тэгээд энэ та бүхэн бас харж байгаах. Энэ ус нь 20 гарны насны залуу ус нь унаад 2-7 хоног энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд ус нь иймэрхүү ургалттай болсон юм шүү. За, энэ бас 2-7 хоноод усны ургалт нь бас нилээдгүй ургасаар гэж байна. Яг ойролцоогоор хэдэн сантиметр энэ сантиметр гэсэн тийм. Наад зах нь эхлээд одоо манай бүтээгдэхүүн эхлээд ингэ усны хүүдээгээ эхлээд хүүдэрүүгөө нэвчиж ороод ихтэй усны хүүдээгээ эмчилж өгнө шүү дээ. Тэгчээж нөгөө усны хүүдийн маань өөрөө зөв одоо юм булцуун зүв болоод одоо ерөнхийдөө усны булцуу гэдэг маань юм зөөлхөн булцгар байх хэвээр сүүлийн үед нөгөө гимцнээс болоод юм хатуу хорчгор болж байгаа байхгүй. Одоо мэдлэгт маш амархан л да. Нэг ширэг ус зургаагаад хахад хүүдий тгээ гарч ирж штэй. Хатуу хорчгор байл миний ер нь хүүдий гимтж байгаа юм байна л гэж ойлгох хэрэгтэй. Булцгар ингээд аюугаа юм зөөлхөн гарч ирэх юм бол тийм юм нөгөө одоо шах ингээд тийм жоох юм булцгар доо нэг юм байдаг шээ тийм. Хэрвээ тэх юм бол миний усний хүүдийн эрүүл байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгэж жоохон хорчгордуу юм нэг жоохон юм гадсан дуу гарч ирвэл усний хүүдийн ингээд гимтээд одоо өвчлж байгаа мэн гэж ойлгоод ерөнхийдөө усний хүүдийг л аягуулсаа эмчлэх хэрэгтэй. Хамгийн гол эмч нь усний хүүдэн шүү дээ ер нь. Танаас салуунд ингээд зэрж очисон хүмүүс яг энэ эмчилгээг хийхэд бол хэдэн хоногийг зарцуулах ёстой вэ? Хоног цаг хугацааны хувьд ер нь.
ямар байх хэвтэй. Энэ ингээд зарим хүмүүс бол курсээр явдیں۔ А зарим нь гэртээ аваад хэрэгэлдэ янз янз. Нэг курс нь бараг 2 сар гаруй явдیں۔ Манай дээр 7 өнөрт 2 удаа ирнэ. Аа. Нэг курстэй 20 оролт, 20 удаа орно. Аа. 20 удаа орсноор ер нь үзэгчдэд өснийх нь уналт нь ер нь хэр ургах. Энэ одоо 3 сар манай курст явсан анх юм өстэй байсан. Одоо сүүл рүү ийм болсон. 3 удаа ин курст орсон. Анх ийм байдалтай байсан. За энэ бас манай үзэгчдэд харагдж байгаа. Энэ нэлийн жоохон зэрэг энэ. Энэ голын цайраа байгаа нас. Байна. Тэгээд энэ 3 удаа 3 жил манай дээр явсан хүн. Эхнийх нь бол энэ нь уналттай үсэн. Тэгээд ингэж амар хэгэлсэн. Одоо бүр ингэж ус нь бүр өнгө алдсан. Тэгээд бүр яаж ч янзлаад ингэж бүр гой болтгоо ямарч тэгээд энэ аюух боддог хүн байсан баахгүй. Тэгээд би бодлтыг бүр шууд зогсоос. Одоо бүр бодгаа бүр зогсоо гэж байгаа. Тэгээд шууд эмчилгээнд явуулж гисэн. Тэгээд энэ 3 удаагийн курс гэдэг чинь бараг жил шахамын дараа юм болсон. Тэгээд шууд манайх нэг ич ич өнөөдөр хэрэглэхэд маргааш ургана гэсэн тийм ойлголттой байдаг. Тэр бол ямар нэг юм цаг хугацаа шаардсан шүү. Ямар нэг юм. Тийм шүү. Ямар нэг юм бүтээгдэхүүний нүг бид нар ингээл сонсолт заа ястэ тэр ус ургалтын эсрэг гэж шүү. Тэр үсийг ургалдаг гэж шүү. Төрхөж үзэл нэг хий танал зя урахгүй байна гэх. Тэ нэг юм нэг ич ич гэж боддог. Ямар нэг юм чин заавал нөгөө цаг хугацаа хэрэгтэй. Өөр юм бас тий. Бас нэг оролдлого хэрэгтэй. Бас яг тэр яг тогтмол зөв хэрэглэх хэрэгтэй. Аа. Сүүлийн үед бас усны уналтыг тариагаар зогсоож ийн гэдэг. Энэ бас хэр одоо харин сэтгэл яриад тий. Та энэ талаар бас үзэгчтэй мэдээ мэдээллийг хүргэж. Аа. Энэ талаар би бас яг сайн судлаа. Тэр тариа нь одоо жоо ангаах талдаалах гэж бодож байна. Тэгээ манай энэ ч нөөрэ бүтээгдэхүүн. Яг нөгөө цагаангаар орсон бүтээгдэхүүн. Яг ерөнхийдөө жоохон юу хүмүүс бол хэл устаа хүмүүс бол нөгөө гуглдээл шууд цагаангааны тухай өөртөө мэдчихэд надаар хэлүүлэлтгүй шууд бүтээгдэхүүн авдаг л да. Оо эн чи юм юм байна гэдэг ингээд өөртөө юугаар бичсэн маш их олон юм байгаа л да. Аа. Сайтн дээр. За үзэгчтэйгээ албагүй тайл. Байна уу? Байна. Баян за танд өдрийн мэндийг хүргэе шууд утсанд холбогдсон байна. Баян баян та шууд утсанд холбогдсон байна шүү. Аа энэ даавар гарч байгаа салааны утасны номер харагдахгүй нь уу? Баян баян. Аа тэгээ удаан нэг утасны номер нь 58 ч үлдээдгүү 59 ч үлдээдгүү сая. За ямар ч байсан та бол эхний холбогдсон адтан боллоо. За. Таны нэр алдар хэм бэ? Хатгалтын талаар асуух гэсэн юм аа. Юуны талаар асуух юм аа? Үс халтралт. Үс халтралтын талаар. За болгүй яах вэ? Та яг ямар зүйлийн талаар асуумаар байна? Тэг их эсэх газар халтралчаад тэгээд ерөөс урахгүй. Халтраад хэр удаж тань юус? Аа, 20-д амжин. Аа, 20-д амжин уу. Та өөрөө ямар ажил хийдэг юм бэ? Итгүүр яах вэ? Аа, ер нь халтралт бол их жоохон ядаргаанаас болд юм да. Тэгж нэг хэсэг газараа халтарч байгаас бол ядаргааны хэл үү? Та нэг бол сая ойрхон хүчтэй тариа мараа хийлгэсэн үү? Хийлгээгүй. Хийлгээгүй юу? Ерөнхийдөө тэгж хэсэг газар халсарсныг бол ядаргаа гэж аншилтыг. За манай үзэгчийн нэр алдар нь хин бэ? Төчхөр Инх Баяр. За Инх Баяр ихчээ. Та бас энэ загуу салаанаар үс арчилгааны тийм Нэг удаагийн эмчилгээнд орох эрх юм бичгээр шагнуулж байгаа шүү. Холбогдож байгаа юм байна. За тий. Та утасныхаа дугаарыг хэлнэ үү? Нэвтрүүлгийн дараа тань. 1509. Яг л техник турхгүй болох уу? Яг хуучин тэгж ярддаг л байсан. Одоо л би тэг зөвлөхгүй ямар ч байсан. Аа. Тийм үү? Та манай дээр нэг эмчилгээнд яваад үзтээ. За инх баяр ихчээ та утасныхаа дугаарыг дахиад хэлээрэй. 0517 1509. За баярлаа. За танд шиг асуух зүйл байна уу? За инх баяр ихч маань холбогдсон. Тэтгүүрийн насны хүн хэсэг газраа ус унаад байна. Энэ талаар бас явах вэ гэсэн зөвлөгөө зөвлөмжийг өгөөч ээ гэж байна. Энэ хэсэг газраа уналт бол ер нь бол их ядаргаа байт юм да. Стресс ядаргаа тэгээд айгүй ер нь тийм л юмтай холбоотой байна.
А бас ингэ сонсож ирсэн байна. Одоо яг дээр үеийн хүмүүс гэж ярьдаг штеп. Хүсэндээ сармис төрхөөл хордоо ургадаг. Үс халтрам халтралтан дээр сайн их уусан штеп. Бих төрхөөл бас хордоо ургадаг гэд. Тэр бол яг энэ зүйлүүд бас ямар үр дүнтэй юм бэ? Ангаахаар бол яг үнэ хэлэхэд бол нотлогдоогүй бих төрх гэдэг бол яг би өөрөө яг энэ ус уналтын талаар судалгаа хийгээд 2 жил болсон. Хм. Тэгээд ангаахаар бол батлагдаагүй. Тухайн үед одоо тэр үед нөгөө орлуулдаг байсан юм уу? Яадаг байсан юм? Одоо хар өнгө юм болохоор ингэж дүрхээд нөгөө цайцаа хуухыг жоох ингэ нөгөө хардлуулж харагдаад тэгээд нөгөө аажимдаа яг нөгөө хүний бие физиологич угаасаа нөгөө шинжлэгдээд ингээд нэг ингээд жоох ингэж дээ тээ. Тэгээд аажимдаа ургах харна. Хар бэхнээс олж ургалаа гэж ойлгодог байсан гэж магадгүй л гэж би одоо бодож байна. Тэгээс ангаахаар бол нотлогдоог юм шүү дээ. Яг сармис бол дүрхээр бол ургаа штэ. Сармис ч нугасаа нөгөө бас усны ургалтыг түргэсгдэг юм баггүй. Энэ манай энэ бүтээгдэхүүн бас сармис орсон байгаа штэ. Цагаангаа сармис байхгүй. Цагаангаа нь усны хүүдийгээ эмчлээд сармис нь ургалтыг түргэсгдэг. Охтуд бас их усээ хурдан ургуулах гэж бас манай шампуныг авч хэрэглэдэг юм ер нь бол. Тэгэлгүй яг сөүлэн үед чи охид үсгэжүүд бас үсээ хурдан л ургуулчих юмсан. Үс ургуулдаг ямар бүтээгдэхүүнүүд байна? Яаж ургуулж юм гээд залгаа энэ төр гээд бас сайхан сайхан юмнуудыг хэрэглэдэг басан шүү дээ тий. Тэгэд энэ цагаан гааны талаар бас гэрийн нөхцөлд цагаан одоо гадуур худалдаалагдаад байгаа цагаан гааг дотроос идэж хэрэглэх ч юм уу тий. Тиймэрхүү зүйл байж болох уу? Би нэг Монгол дамч гэдэг нэвтрүүлэг намайг өөрөө аварж оруулж ирсэн. Тэдний тоо цагаан гааны талаар бас тийм нэвтрүүлэг хийгээд яг цагаан гаа маш олон юм хэрэгтэй юм байна. Хүний бие те одоо үе мөч одоо турах дуртай хүмүүс ч байт юм байна. Тийм хүмүүс хэрэглэдэг юм байна. Элдвийн энзим халдварт одоо юм ханиад том уу те маш их юм хэрэгтэй. Юм бактери үүсгэдэг. Тэгээд эмгтээчүүд талаасаа бас түлхүү хэрэглээд багш гэдэг. Тийм. Маш их юм сайн ургамал юм байна. Энэ цагаан гаа өөрөө тийм л сайн хийжэдтэй. Тэгэхгүй мэдээд энэ усны хүүдийг хүртэл имжилдэг гэж нотлогдсон. Одоо энэ яг Google-ээр дүүрэн байгаа. Одоо энэ цагаан гаага бүр ингээд бэлтгээд ингээд усныхаа хүүдийг дүрхэж байгаа ч байгаа. Цагаан гаа бас зөвхөн нөгөө хоолндоо ч юм уу жоохон мэдээд хэрэглэхээр ядаргаан сайн маа гэл бас ярьдаг шүү дээ, тий. За дараачих уу зэгчтэй. За 973-тай зэгч явцсан тасарлаа. Энэхүү тосыг танахаас худалдаалж аваад ер нь хэдэн минут бүтээгдэхүүнүүдийг хэдэн минут үсэндээ түрхэх үе яах вэ? Энэ талаар та бас авч танилцуулъя. Ерөнхийдөө манайх юу яадэ? Энэ өөрөө маш хүчтэй бүтээгдэхүүн учраас шууд худалдаалдгүй. Заавал нөгөө салон дээрээ ирүүлээд заавал нэг удаа бид нар өөрсдөө мэрэгжлийн хүмүүст өрхөж өгнө. Тэгэхгүй бол энэ нүд мөдрүүгээр бол аюултай бас. Цагаан га тэр чигээрээ явж байгаа учраас шууд хамаагүй гэж гараараа ш түрхэж болохгүй. Гартаа бэлхий өмсөд хамгаалтын бэлийн өмсөд багсаар дөрхөн. Тэгээд маш болгоомжтой гэртээ хэрэглэх юм бол маш болгоомжтой. Одоо нэг малгай байдیں۔ Галгар малгайнууд байдаг шүү дээ. Тийм малгай өмсөд 25-30 минут суугаад хүүтэн блогсаар зайлна. Тэгээд энэ миний маш сайн хэлж өгөхгүй бол бас буруу зүйл хэлээд нүд рүү оруулах магадлалтай. Тэгэлгүй яах вэ? Танахыг зорж очиж байгаа бас үзэгчдээ одоо танаа дээр өөрсдөө нэг удаа дөрхөж өгнө гэж шүү дээ. Энэ юу нь үн төлбөртэй юу? Энэ л юм санагч байгаа. Тэгээд нэг удаагийн нэг удаа ороход 20 мянга тий. Аа. Тэгээд яг ингээд би завгүй одоо юу яана гэрээр авч хэрэглэнийг үл гэртээ авч хэрэглэж болно. Би ерөөсөө чадахгүй байна. Танаа дээр ирээдээ гэсэн юмсоо салон дээр ирээд хэрэглүүлээд тий. Аа, танаа салон дээр ер нь усний энэ нэмчлэгэнд орж байгаа хүмүүсийн хувьд ер нь хэдэн удаа орох хөнгөлөлт эдэлтээ яад гэдэг энэ талаар бас үзэгчд маань сонирхож байгаа. Ерөнхийдөө курсээр орохоор бол хөнгөлөгдөөд 15,000 амтэрчтэй. Аа. Аа, тэгэд нэг нэгээр курс нь яг нэг удаагийн курс нь 10 удаагийн оролт. 20 удаа. 20 удаа оролт. Яг нь курсээр мөнгө төлчүүлэх хямдарчдаг байхгүй юу? Аа. Яг курсээр гиснээсээ илүү яг нэг 10 удаа яваад ч юм уу усний уналт нь зогсоод эхэлж ин за би болихгүй юм байх уу? Яг курсээр нь хэрэглэх хэвээр юу? Одоо нэг бас монголчууд ч тэгдэг шүү дээ. Яг нөгөө эхнийх нь нэг жижигхэн үр дүнг үзэнгүүтэй. За за одоо энэ болчлоо доо баг одоо ингээд би боли мэли. Баг сэрхийн хүн ховор гэдэг нь дөө. Хүмүүс чинь хүн чинь нөгөө айгуу тийм шуналтай замтай улмал гой болох тийм сонирхолтой байдаг. Ерөнхийдөө 2-3 орол уналт шууд зогсно. Ингээд шууд мэддэгдэн ерөөсөөр аншгүй. Тэг одоо ингээд нэрээ өстой дэрэн дээр ямарч усвал манай гэрээр өсгөө олчлоо гэл тээ. 2-3 ороод ерөнхийдөө усны уналт зогсч чинь тэгэл ингээд бүр юу аа шүү бүр ингээд байнга хэрэглэн шүү гэж би бол зөвлөлтэй. Яагаад гэвэл тэр
тийм амархан усны хүүдэ гэдэг юм маань эмчлэгчгүй шүү дээ. Тэр чинь аажмаажмаар эмчлэсээр бас үлдээ тэр усны хүүдэ гэдэг юм чи өөрөө төгс ингэж гой болцоо нэгж гой гарч ирэх. Хүссэн хүсээг ус бүр маш хурдтай ургаж эхэлнэ. Аа би бас хоёрын зөвс нэг юм асуумаар байна. Дээр бид нар нөгөө маа нэвтрүүлэгт бас холбогдж ирсэн юм аа. Бүр жоохон байхдаа ус нь ингээ халтраад түлэгдсэн. Тэгээд нэг жижиг хэсэгхэн газар ингээд борлоод ерөөсө ус ургах болцсон. Энд дээр ер нь ус ургах ямар тэр магад сорвжсэн баг. Борлоо борлсон хэр тэр сорвжсэн л юм байна. Ерөнхийдөө сорвин дээр бол ус ургахгүй л тий сорвжсэн л бол. Тэгэд энэ сорвиг сэргээх ч юм уу одоо өнгөн хэсгийг магадгүй ангаахаар яваад тэр тарай байж магадгүй тий зочроогоод тарай мараа тарддаг сүүлийн үед бас нэг тийм юу гарч ирээд байгаа штэ. Магадгүй ангаахаар явах хаа да тэр манайх ч юм болохоо бүтээгдэхүүн бүтээгдэхүүнээр усыг эмчилж байгаа байхгүй. За үзэгчид маань их үдийн хөтөлбөртэй хамтагаад бас баярлаа гэж хэлмээр байна. Та бүхэндээ бас завгүй салоонаас хэрэгтэй мэдээллийг хөргөж байгаа шүү. Одоо бас манай үзэгчид харцсангуу цагаан үстэй үзэгчид айгүй их холбогддог байсан өмнөх дугааруудад. Та энэ цагаан үсийг ер нь шууд хар будгаар дарах биш өөр ямар нэгэн натуралны маргаар тийм дарах арга байна уу? Натуралны тийм ургамлын гаралтай будаг байдیں۔ Тэгээд одоо сүүлийн үед бас их олон гарч ирж байна л да. Өмнө нь бол энтхгийн тийм ургамлын гаралтай гэд будаг байсан хана гэд одоо бол японых гэд бас нэг гарч ирээд байгаа шүү дээ. Тэгэхдээ энийг аюул сайн бас судлах хэрэгтэй л гэж би бодчих. Яг л ургамлын гаралтай будагаар бол будахад бол зөвхөн шүү дээ. Тэгэхээр яг ургамлын гаралтай будаг нөгөө химийн гаралтай будагаа бодвол арай сул бас ч хурдан гарна. Тэгэхдээ яахав те. Үнэхээр л одоо яг л эко юм хэрэглэе гэвэл одоо тэгэл орхоорх ургамлын гаралтай будаг хэрэглэе шүү дээ. Аа. Цагаан усны ургалтыг ер нь цогсоох арга байдаг уу? Байхгүй. Тэр нэгэн талаар цайрсан л бол цаанаасаа тэгэл ургаж л ах уу? Тий, энэ цагаан ус дарах. Будагаар дарна. Цагаан ус гарах чинь бас л ерөөсөө хоол тэжээлтэй л холбоотой юм байлээ. Би одоо сүүлийн үед бас нэг хоолны талын нөгөө бас одоо гаднаас эмчилдэг арга бол би дотроос нь бас эмчил гаргаад бас суралцчихаа. Тэгэд нэг өшөө сайн төгслөхоор яг бас ирж сүлгөө өгнө. Сүүлийн үед бас нөгөө их ажилдаг хүмүүс, их юм боддог. Тийм эрдэм ном судалгааны чиглэлийн хүмүүс нилээд гүйх төлхөө цайраад ах шиг санагддгий. Харин наадвач нь би бүр аягүй сайн голчж хэлмээр. Энэ тархинд уурга дутагдахаар бүр цагаан ус бүр ай юу маш хурдтай гардаг. Тэ маш их юм боддог. Яг маш их стресстдаг ч юм уу те. Яг стресс бол маш олон янз л та. Хүчрүү ойрлж харлаад тахгүй ч гэсэн дотор стресстдаг ч хүмүүс байгаа. Тэгээ хүний тархинд бас уурга их дутагдахаар цагаас их гардаг юм байна. Бас их маш их гунна. Ай юу их нөгөө усны бүтэц бас их өөрчлөгдөн. Одоо ийм айхтар хүмүүс бол их анзаард юм да. Хүний усны бүтэц ингээ бүдүүн байжгаад айж мажмаар нарийсаад идэв. Энд чинь бас их уургатай холбоотой байгаа байхгүй. Бидний ерөөсөө л энэ хоол тэжээл энэ л уургийн дутагдал одоо бидрийг л одоо ингээл гоо сайхныг алдагдуулахад л их хүрээд байгаа байхгүй. Нэг л аюулсаа судлах хэрэгтэй хүн ер нь гэхдээ өөрөө гоё сайхан ус гоё ус гэзэгтэй гоё одоо нүүр царайтай гоё байгивал одоо ер нь энэ талаар мэдлэгтэй л болох ёстой л гэж би зөвлөмөр. Хин нэгний амнаас энэ сайн энэ муу энэ ийм гэж бас тийм өтерхи юунд битий автасаа л гэж бодож байна. А бас нэг зүйлийг бас үсгэжүүд маань асуугаасаа гэж бодож байгаа. Сүүлийн үед чи бас үсээ янз янзын өнгөөр яагаад боддог болсон штеп. Тэгэхээр энэ хэтрхий тод өнгөөр ботхоор үс илүү их гэмтдэг гэсэн байдаг. Энэ ер нь хэр үнний хувьтай энэ талаар бас. Тийм мэдээж яг манай монголчууд өөрсдөө их пигменттэй хар устай хүмүүс. Энэ бол стилист талдаа орно л доо. Тэгэхээр яг одоо энэ бол нэг хэсэгэн нөгөө нэг л насны л юм л да. Одоо хэсэгэн хүний шохоор тухайн нэг шохоорхол одоо нэг өөрийн нэг тий бас нэг өөрийгөө авч явж байгаа үзэл бодол илэрхийлэх. Тэгэд яг хөө энэ бол нэг тийм сүйттэй юм бол биш ээ. Ус бол угаасаа ургаад л тайрдгаас хойш тэр ямар нэг учиргүй усны хүүдээ рүү нэвчэж ороод тах юм биш. Усны хүүдэл ирвэл бол ус ургадгаараа ургаж л байна. Аяхан усны үзүүр гэмтчил байдیں۔ Тэгэ тухайн үед ингээд хүн өөрчлөгдөд хувьсаал тэгэ дараа нь тайрдаг ч юм уу тий. Энийг бол би нэг буруу шахахгүй яг тухайн үед хүн яаж өөрчлөгдмөр вэ? Тухайн хад орчин цаг одоо ажил төрлөөсөө бодоод хүмүүс өөрчлөгд ингээд хувьсаал усныхаа өнгө өөрчлөлт юм. Аа бас үсэн хүний үс ер нь дороосоо салаалж эхэлдэг штэ. Тэгэхээр энэ дороосоо салаалсан үс угнаас ургаж байгаа усэнд ер нь яаж нөлөөлдөг? Яг энэ талаар бас ялгааг нэгэн. Энэ манай бас л нөгөө хүмүүсийн мэдлэг дутмгаас л болж ярьдаг юм л да. Мэдээж
үс угнасаа л ургана. Яг усны үзүүр бол үзүүрээсээ салаалахар нөгөө жоохон арзаагаад тэгээ яг салаагийн тэр дор нь авахгүй болохоор нэг одоо ингээд ийм үс чинь нийлсэн байхгүй. Ингээд салаар нэг жингэн гэсэн үг шүү дээ. Энийг ингэж авахгүй болохоор ингээд л яваад харшин тасардаг байхгүй юу? Ингээд яваад харшин мэдээж тэр хоёр усны ус чинь бөөрөн одоо яг юугаар яхаар юм байгаа шүү дээ. Ингээд ангаач харшин тасарна. Тэгэхээр нөгөө тасраад харч урахгүй гэж ойлгодог байхгүй юу? Яг энэ талаар айгүй бас үзэгчд мань мэдхийг хүсэж байгаа гэж бодож байна. Дороос ингээд салаалцсан үсийг нэг л дороос нь ингээд тэрийг ингээд бүр ингээд тайраа тайчгал юм бол ус нь ингээд дороосоо урагчин юм шиг санаад идэв шүү дээ, тий. За тэгвэл дээрээсээ хугарсан үсийг ер нь яаж арчлах хэвтэй ли? Дээрээсээ хугараад байгаа үсийг тэр харан яг гол хавьсаа илүү тэгэр зарим үснүүд хугараад идэв шүү дээ. Тий, тэр харан ерөөсөө энэ усны уналт байхгүй. Унтсны тухайд анзаараагүй нөгөө жоохон жоохон мэдээж хүнлэх юм басна. Ингээд хүний ус ургаж байх хэвээр юм шүү дээ. Тэгээд жоохон жоохон ус урангууд миний ус хугараад байна гэж ойлгодог. А тэгтээ энэ сүүлийн үед бас хэтэрхий их хүчтэй будаг хийм хийснээс болж бас хугарна л да. Тэгтээ яг нөгөө тухайн арчилгаа ерөөсөл буруу бүтээгдэхүүн их хэрэглэл мэдээж хугарж байна. Аа за тэгэлгүй байна. На бас үсийг арчилгаанд бас нэмэр болох хэрэгтэй гэж бодож байна. Хэд халуун усаар ус угаас нь угаавал зүгээр гэдэг зарим хүмүүс ярьдэм билээ. Салааныхаа халуун усаар эхлээд угаагаад хүйтэн усаар даруулж угаавал гэдэг. Тэгэхээр хүйтэн усаар угаавал дээрөө халуун усаар угаавал дээрөө альсгас бидний хувьд бол зүгээр нэг бүлээ халуун бүлээ усаар л ингээд залиал угаадаг штеп. Яг л дундаж температур усаар болж өгвөл халуун биш жоохон хүүтэн тал руу. Гэтэл нэг хүүтэн бол биш, яг температур одоо нэг биеийн юу яг таарсан тийм юм гарал байх хэрэгтэй. Тэгээ хэд халуун ус чинь ер нь бол усны өнгийг өхүүлэх ч юм уу, тэг. Гэтэл болж өгвөл цаг завтаа бол усээ угаахдаа усаа зөөлрүүлж байгаа бол бүр илүү зүгээр юм. Тэгээд сууж явах ч юм барах хавралтай. Яг гэрийн хөтсөлд бол зөөлрүүлж байгаа нь гэхээр яг зүгээр нэг ахуй хэрэглэнд бас миний мэдсгээс усандаа сод гэж хийгээд угс ус хийж болно. Угс ус хийгээд ч юм уу тийм зөвлөрүүлж угаадаг юм тий. Угс ус бол яг ус жоохон гялзуулт юм. Гэтэ бас ус усаа жоохон зөөллөд өгнө. Сод бас яггүй зөөлөж байна тий. За бас үзэгчтэй та бүхэн бас маань нэвтрүүлэгтэй хамтдаа гэрийн нөхцөлд усээ зөөлрүүлж усаа зөөлрүүлж угаамаар бол баг зэргийн сод хийгээд угаахад ер нь гимгүй идэх шүү. Ус бас ус зөөлрөөд усэнд бас гимтлийг баг өгдөг шүү гэж хэлмээр байна. Яруусо юу ч юм гой байх юм чи айгүй энгийн штэ. Бид хэд ерөөсө тэрийгэ мартцсан л байгаа хгүй. Ерөөсө яг тэр хэрэглээгэ мартцсан л байгаа. Одоо хуучин бид баг байхад бол голын ус одоо тий бүр үний усаар усаа угаадаг байлаа штэ. Бороо бороочин дээр үн хүмүүс одоо ингэж ярьдаг юм л ярьдаг гэсэн. Борооны усаар ус угаахаар зөөлрөөд гялалзаад маш гоё болдог гэд. Тий ер нь одоо тэр чи их зөөлрсөн тийм гоё ус байгаа штэ тий. Хэвшлэн тийм ахуй юм хэргэлдэг байсан. Одоо бол тэгэд карантаар урсаж байгаа бас ямар ихч бид нар мэдэхгүй шүү дээ. Ямархан сандал нөгөө шүүж удаг тий. Адилхан л энэ ус арс бүгд л амьд л юм болсон. Учраас болж үгүй зөөлрүүлж байгаа бол сайн л да. За бас за маа нэвтрүүлгийн цаг бас өндөрлөг төгчэйн маа нэвтрүүлгийн урлагыг хүлэн авч нэвтрүүлгийн хамт төр саатан үзэгчдэд маа хэрэгтэй мэдээллийг хүргэсэн завгүй салааны баярада бас баярагчдээ бас баярлаа гэж хэлмээр байна. Та бас бүтээгдэхүүнийг үзэгчдэд дахиад танилцуулаач. Нэвтрүүл найруулагч бас утасны дугаарууд ерөөсөд тад харагдахгүй байна, хаяг байршил харагдахгүй байна гэд хүмүүс тэгж байна. Хаяг байршлыг утасны дугаартай дахиад үзэгчдэд танилцуулъя. Манай хаяг Улсын их дэлгүүрийн урд Бэтлсийн өшөөний зүүн талд одоо Октоор салааны хажууд байгаа да. Завгүй салаан гэдэг. Тэ бас явж яхад нилээдгүй том хаягтай завгүй салаан гэдэг. Яг тэр нэрийг харангууд хүн яг хажуугаар нь зүгээр нэг гараад явах тийм юугүй яраад үзчихсэн гэсэн сэтгэл төрүүлдэг. Нэр нь өөрөө их тийм бас их сонир нэр. Тэгээ хүмүүс эхлээд их шоолдог байсан. Яг миний хувьд бол зүгээр завгүй л ажиллахын төлөө гэж би бэлгшээж өгч үзсэн. Тэгээ яг одоо л хүмүүс арай өөрөөр боддог болсон. Нэрэ гоё нэршүүл гэдэг чинь. Ингээ янз янз нөгөө завгүй гэхээр тархинд нь хурдан суд бас их орж ирд юм аа. Аа бас завгүй салааны хувьд ганцхан үс арчилгааны талаар биш өөр ямар ямар үйлчлэгэнүүд байгаа. Та үйлчлэгэнүүдийн талаар бас. Манайх маникюр, педикюр, шивээс, бүтэн биеийн шивээс. Тэгээд мекап, усчин, гоо сайхан байгаа. Аа. За бүтээгдэхүүнүүдийг хоёлаа бас. А энэ давхар танилцуулъя. Энэ маань яг юм
сармас одоо энэ дээр ингээд жинжер гэнгээ бичсэн ба англиар. Аа. Хаар шампунь жинжер гэдэг. Тэгээд юу? Ол жинжер гэнгээ. Энэ сармас цагаан гааны хамттай. Яруус юм. Биотехнологи аргаар гаргаж авсан ерөөсөө л юм бүтээл. Ямар ч тийм силикон, парафин, сульфат гэдэг агуулаагүй. Тийм бүтээтгэх юм аамаа. Энэ яг өөр хэрэг шампунь. Одоо энэ ингээд англиар бичсэн. Юм утгаа. Спонсор хуцартаага. Танад энэ сайтаар бас орж харж болтiin. Хятад хэлтэй хүмүүс бол ихэвчлэн энэ юугаар нь орж харчаад оо энэ өстой их гайхалтай бүтээгдэхүүн байж байгаа гэдэг. Танад энэ хөө бүтээгдэхүүнүүдийг орчуулад үзэгчтэй авсан хүмүүс үйлчлүүлэгч нарт орчуулах тань өгж байгаа. Тий, орчуулах тань гэж жижиг брошюртай өгдөө. Тэг. Яг зарим нь авт энэ янз янз лээ гэдэг. Ихэвчлэн хүмүүс Google-с ороо харчдаг юм шиг. Надаар хилүүлэлтгүй одоо энэ орчин үеийн хүмүүс чинь надаар ерөөсө яриулалтгүй л байдаг шүү дээ. Өөрөө шууд аливаа Google-дээр аливаа нөгөө мэдтсэн хуржирээд нөгөө цагаан гааны хамттай бүтээгдэхүүн чинь байна уу гэв. Би ингээ тайлбарлахлаар ямар ч тийм шаардлагагүйгээр зүгээр мэдчихэж байгаа гэх. Зүгээр мэдчихээ өөрөөсөө аваад хэрэглэжээ. Тийм тийм бас их мундаг байгаа байхгүй юу? Тэгээ баярлалаа шүү дээ. Ингээ өөрөөсөө готлоо ингэж гоё он гэдэг чинь тийм. За тэгэл байха. За утасны дугаарыг дахиад танилцуулъя. 9920975 9884847 гэдэг хоёр утсан дээр байгаа. За үзэгчдээ та бүхэн бас утасны дугаарыг тэмдэглэж амжаагүй байгаа бол нэвтрүүлгийн дараа манай телевизийн утас 7118 руу холбогдоод хаяг байршил болон утасны дугаарыг авах бүрэн дүрэн боломжтой байгаа шүү гэж хэлмээр байна. Ингээд их хүдийн хөтөлбөрийн энэ эхний зочны дугаар энд хүрээд өндөрлөж байна. Танд бас дахин баярлалаа гэж хэлмээр байна. Хэсэг хугацааны дараа бас нэгэн сонирхолтой зочинтойгоор студид дээр иргэн уулзцгаая.